Цэгэн массаж хийх зөвлөмж. Нэгдүгээр цэг хөмсгний дотор талын төгсгөл хэсэг, хос цэг. Хоёрдугаар цэг хамрын угалцны гадна хэсэг, хос цэг. Гуравдугаар цэг доод уруулын хонхор, оочийн хонхор. Дөрөвдүгээр цэг төвөнхийн хоёр тал буюу хос цэг. Тавдугаар цэг эгэмний дээд хонхор, хос цэг. Зургаадугаар цэг эрхий долоовор хурууны дунд, хос цэг. Долдугаар цэг чихний арын төвгөр хөхлөг ургацаг, хос цэг. 8 дугаар цэг шилний хонхрын хоёр талд үсний доод захад, хос цэг. Цэгэн массажийг хийхдээ заасан цэгүүдэд долоовор хурууны өндгөөр нэгэн жигд дунд зэрэг хүчээр дарж нар зөв 3 эргүүлж, нар буруу 3 эргүүлж хийнэ. Өдөрт 3-аас 6 удаа, боломжтой бол байнга хийхэд сайн.